Сайн байцгаана уу хүн төлөвлөгчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монголын автомашины дистрибьюторуудын ассоциац гэж МАДА. За ийм байгууллагыг гүйцэтгэх захирал ноён Баасан Баяр оролцож байна. Яндан самбуугийн Баасан Баяр Монголын автомашины дистрибьюторуудын ассоциац төрийн бас байгууллагын гүйцэтгэх захирал. Баасан Баяр нь компьютер техник менежментийн сургуулийг, бизнесийн удирдлагын бакалавр, Бүгд найрамдах Хятад ард улсын ухааны их сургуулийг, бизнесийн удирдлагын магистр зэрэгтэй тус төгсжээ. Тэрээр Монгол Шуудан банк компани маркетингийн газрын захирал, Анууд банк Бүгд найрамдах Хятад ард улсын Бээжин хот дахь төлөөлөгчийн газрын захирал, Намад Сүвнэр компани ерөнхий захирал, Kia Motors Монгол компанид худалдаа эрхэлсэн захирлаар тус ажиллаж байсан. За сайн байна уу та? За сайн байна. Өнөөдөр За баярлалаа. Манай монголчууд урд өмнө хизээж байгаагүй, түүхэндээ байгаагүй машин унаад хэрглэж одоо илүү сайн сайхан тохилог орон сууцнд амьдэрч энэ зах зээлийн зохицуулалтаар явж ирсний үр дүнд одоо олон машинтай боллоо ялангуяа. За гэтэл аливаа нэг юм ихтгэхээрээ бас асуудал гарч байна. Энэтэй холбоотойгоор би таныг урьсан яагаад гэвэл танай байгууллагын хийж байгаа ажил энэтэй ямар холбоотой юм бэ гэдгийг мэдмээр байгаа юм. Тэгэхээр та энэ өөрийнхөө энэ ассоциацийн тухай ярьж өгөөш хин гişүн байдгийг, яах гэж байгуулсан, юу хийдгийг. За ер нь бол одоо тавчхандаа яхад Монголын автомашины төвхөл ер нь 1925 онд л эхэлсэн гэж ярьдаг шүү дээ. Тэгээд 90 он хүртэл бол төрийн одоо зохицуулалттайгаар төрийн бодлоготой шийдвэрийн дагуу одоо гаднаас дийлэнх нь үйл зүйл холбоот тусаас автомашин оруулж ирэл баазууд байгуулсан. Тэгэл үйл ажиллагаа явуулсан тийм ээ. Тэрний дагуу бүх засвар үйлчлэгээ тэгэл болсон хүчнээ бэлдээл явуулсан. За 90 оноос хойш бол зах зээлийн эдийн засагт Монгол улс шилжээд одоо хувийн байгууллагууд одоо энэ дэлхийн бүх автомашины брэндүүдийг өөрсдөө Монголд оруулж ирж эхэлсэн. Энэ тэгэхээр ерөнхийдөө бол одоо энэ автомашины салбарын бол яг хоёр дахь шинэ хуудас эхэлж байгаа. Ер нь бол яг дэлхийн брэндүүдийг борлуулж эхэлж байгаа үйл явцаар засвар үйлчлэгээ сэлбэг одоо болсон хүчин гэхээр энэ салбар бол өөрөө нэг талаас их залуу гэсэн үг. Ерөөсөө 20 эдхэн жил болж байгаа. За яагаад ингэж ер нь дэлхийн брэндүүдийг гэж яриад байгаа юм гэхээр дэлхийд бол энэ бүхэл автомашины борлуулж байгаа брэндүүд бол заавал энэ стандартын дагуу үзэсгэлэнгийн дахимтай байх хэрэгтэй байдаг. За аюулгүй байдал хангасан яг стандартын засвар үйлчлэгийн төв байх хэрэгтэй. Баталгаатай сэлбэг байх хэрэгтэй. За ажилчид нь бэлтгэгдсэн байх хэрэгтэй, болсон үуч юм байх хэрэгтэй гэд яг л тэр стандартыг бол Монголд нотгшуулж байгаа гэсэн үг. Тэгээд ийм одоо жишээлбэл танайх автомашины дистрибьюторууд гэдэг шүү дээ. Дэлхийн жишгээр улс орон болгонд одоо дэлхийд олон янзын автомашин байгаа. Гэтэл тийм ч олон янз юм биш. Цөөн брэнд байгаа харьцангуйгаар тийм ээ. Ямар талах вэ шүү дээ. Тэгэхээр нэг машин үйлдвэрнэ гэдэг бол тухайн орнд жишээлбэл минимум 200 мянган машин дотоодынхаа зах зээлдээ борлуулж иж автомашины үйлдвэр наазах нь зарлаа одоо нэг тийм өөр юм басахгүй шүү дээ. Тэгэхээр манайд ийм одоо том бүх нэрүүд ороод ирсэн. Одоо яг ямар нэрүүдийн машин байдгийг Монголд. Одоо яг аль буюусоор дистрибьюторээс нь худалдаж авдаг. За дистрибьютор гэдэг ер нь яагаад нэрлээд байна гэхээр ер нь бол дэлхийн бүх одоо энэ автомашин үйлдвэрлэгч нар бол өөр орондоо экспортлохдоо тухайн улсад нэг юм уу хоёр компаниг зөвхөн онцгой эрхийг олгодог. Тэр бол дистрибьютор гэж байдаг. Тухайн дистрибьютор нь одоо жишээ Монголоор авч үзэхэд дистрибьюторын эрхээ авлаа. Улаанбаатарт одоо салбарууд нэгээд бусад аймагуд салбар нээх юм бол тэднэр нь дилергээ авчдаг. Тийм ялгаа байдаг. Дистрибьютор дилер гэж тийм. За ер нь бол нөгөө шатлалаараа л байгаа. Яг тийм төвшөнд хүрсэн ямар компани байд юм Монгол? Ер нь бол одоо тийм учраас бид нар дистрибьюторын эрх гэдэг байгаа. Ер нь манай
дилинг компаниуд бол ер нь нийт одоо 16 гишүүний 12 нь бол ер нь яг дистрибьюторын эрхтэй. Бусад бас зарим нөгөө дэлхийн брэндүүд чинь зөвхөн дилерийн эрхээр заруулах бас тийм бодлого барьдаг. Гэтэ нөгөө дистрибьютор гэдэг маань 3S гэж бид нэр ярьдаг. Тэр нөгөө sales, service, spare parts буюу борлуулалт, засвар үйлчилгээ, сэлбэг гэсэн гурвангийн үйлчлэгээ үзүүлэх ёстой юм эрхтэй, үүрэгтэй компаниуд байдаг. Тэгэхээр яагаад нэг хэлж ийнэхтэй зэрэг бас хүмүүс тэрийн болгон бодохгүй байгаа нэг зүйл бол өнөөдөр автомашины салбар маш их төгөдөржүүд чивэл одоо би машиныхаа урдлыг өсгөж мэдэхгүй, өсгөж үзээгүй. Яг л би өсгөөд ямар ч ойлголт байхгүй мэж. Тэгэхээр нөгөө сервисийн газар яваач энийг хараараа гэж өгчөж байгаа тодорхой километр яваад. Тэгэхээр буюу автомашин бол чивэл Оросын машин дээр та жолоосчоос гадна засварчин байлаа тийм үү. Одоо бол машин хөдлөгдөл эрхийг зааж өгж байгаа болохос доторны үеийг зааж өгөхгүй шүү дээ. Тим хэмжээнд төгөлдөржөө, тим хэмжээнд хүргэсэн зүйл бол өрсөлдөө. Тийм учраас өнөөдөр хүмүүс машиныхаа брэнд нэрээс гадна тэрний сервис байна уу, үгүй юу, тийм ээ? Тэрний нөгөө запчаст буюу тэр spare parts нь баталгаатай юу, үгүй юу гэж ярьдаг. Энэ утгаараа машин байна. Холих юм хийж болохгүй. Сервис нь байна, компани байна. Гэхдээ spare parts буюу тэрний ирж байгаа нь холих биш гэдгийг, мөн үү гэдгийг ер нь ялгадаг, салгадаг, баталгаад өгдөг тийм юм байдаг юм уу? Ер нь бол дистрибьютор, дилер гэдгийн ялгаа нь ерөөсөө л тэр. Одоо хин нэгэн дорж бат хоёр ингээд нэг нийцсэн тий. Тэгээд тэрнээс машин авахд баталгаа олохгүй шүү дээ. Гэтэл одоо албан ёсны эрхтэй борлуулж байгаа газар чинь доор хаяад 100,000 км буюу 3 жилийн баталгаа өгч чинь. Ямарваа нэгэн эвдэрлэгийн тал гарахад бол ирээд засуулах боломжтой гэсэн үг. За тэдгээр компаниудын борлуулж байгаа сэлбэг нь ч гэсэн яг албан ёсны эрхтэй оригинал сэлбүүд байдаг. Тэрүүгээр л одоо нэгэсэндээ эргэх буцаад буух эзэнтэй. Тийм учраас тэр эрх гэдгийг нэг компанид өгдөг. Ерөөсөө л дистрибьютор, дилер гэдгийн давуу тал юм. Нөгөө талаасаа бас орчин үеийн машиныг оншиж барина гэдэг бол зөвхөн хараад бол хинж мэдэхгүй компьютераар бүгдээрээ тийм болчлоо тийм. Тэгэхээр одоогийн тэр засварчин гэдэг чинь бидний ойлгодог Орос машины засварчин биш болж хувирлаа тий. Тэгэхээр тэрийг хүнийг яаж бэлддэг? За нөгөө бас нэг эрх рүүгээ буцаа ороход эрхээ өгөхийн тулд заавал одоо тэдэн инженер, тэдэн механик, тэдэн засварчин байх хэрэгтэй гэд тэднийг заавал сургалтанд суулгасан байх хэрэгтэй байдаг. Тэгээд тэднийг яг тэр одоо бүх компьютер, бүх автомашинтай холбоотой техникийн сургалтад суулгана. За улирал тутам төрөл бүрийн онлайн сургалт тэр улс руу очиж сургана, эсвэл тэндээс нь сургагч нар ирж сургана. Тэгэхэд жилдүүлд ороод 2 удаагийн сургалтууд байнга явж байдаг. Тийм болохоор за тэгэхээр хүний боловсон хүч бэлддэг юм байна. Тэгэхээр дистрибьютор буюу тухайн орон нутагт бас дилер өөрөө гаргах хэрэгтэй тийм дистрибьютор компани орж ирээд чив Монгол улс баруун гарын дүрмтэй орон хөдөлгөөний. Манай 2 хон хөрштэй тэр 2 бас хоёулаа баруун гарын дүрмтэй орон. Тэгтэл өнөөдрийн бодис байдал юу вэ гэхээр Монгол улсад байгаа машины талаас илүү хувь нь зүүн гарын дүрмтэй хөдөлгөөний одоо оролцдог тийм хэрэгсэл болчиход байна шүү дээ. Хөдөлгөх хэрэгсэл юу гэдэг. Тэгэхээр дистрибьютор бол тэр ухаан улсын тэр хөдөлгөөний дүрмийг зөрчсөн машин оруулж ирэхгүй нь шүү дээ. тий. Хуулиараа бас тий. Хуулийн дагуу. За тэгэхээр Монголд байгаа машины талаас илүү хувь нь буюу ихэнх нь тэр зүүн талдаа, баруун талдаа өрүүлтэй машин буюу зүүн гарын журмын дүрмийн хөдөлгөөнтэй орны тэр машинуудыг чинь дистрибьютор, дилер оруулж ирээгүй байх нь шүү дээ. Буюу хувь хүнээр тэр яг оруулж ирж байгаа хүн өөрөө тэр одоо тэр хүнд одоо хувь хүн орж ирээд шүү дээ одоо тийм ээ. Тэгээ орж ирээд тэр дилерч биш, дистрибьюторч биш хувь хүн орж ирээд машин зараад. Тэрний хүчээр Монголд байгаа өнөөдөр бүх машины хагасны юм болсон байна. Энэтэй холбоотой ямар асуудлууд байна гэж одоо танай холбоо үздэг.
За ер нь бол дэлхийд одоо хоёр янзын л баруун гарын дүрм, зүүн гарын дүрм байгаа шүү дээ. Манайх ч баруун гарын дүрм буюу зөвдөлтэй өрөөлтэй гэж ярьдаг тийм ээ. Тийм автомашин хэрэглэх хэрэгтэй. Манай хууль тийм. Гол нь хуулиас гадна энэ бүх замыг тэрэн зориулаад байгуулчихсан байгаа шүү дээ. Тэр чинь нөгөө эргэлт энтер гээд байгаа. Эргэлт тойролт те дохио өгөх, хүн буулгах бүх гэрэл дохио. Тэгэхээр энэ зориулаад манайх хуультай дүрмтэй. Гэтэл өнөөдөр нийт одоо яг ингээд статистик харахаар Монголд ч одоо өнөөдрийн байдлаар 900 мянган автотээврийн хэрэгсэл байгаа. Тэрний одоо нэг 750 мянган суудлын автомашин буюу бид нэр өдөр тутам хэрэглэдэг автомашин. Тэрний 94% нь манай хуулийн эсрэг буруу талтай өрөөлттэй тийм автомашин 94%. Яг одоо ашиглаж байгаагийн. За. Сүүлийн ингээд жилүүдийн импортыг харахаар импортлж оруулж ирж байгаа машины 87% нь дандаа буруу талтай өрөөлттэй буюу одоо манай ашиглах ёстой автомашин биш л гэсэн үг. Яг энэтэй хоёулдаа сайхан статистик харсан чи өдөрт 74 машин зарагдаж байгаа юм. Тэгээд энийг харахаар цаг тутам 3 машин зарагдаж байгаа. Тэгээ бараг л 100% бүгдээрээ одоо зүүн гарын дүрмтэй орны буюу жолооны хүрд нь баруун талд нь байх юм. За энэтэй холбогдуулаад яг эдгээр машинууд за нэгдүгээр өндөр насжилттай байна. Одоо машины паркинг насжилтаар нь тооцвол одоо тийм байна уу бас? Тийм бас насжилтыг ингээ бодохоор манай насжилтын ангил чинь 0-оос 3, 4-өөс 6, 7-оос 9, тэгээ 10-аас дээш жил гэж манай улс чинь ангилдаг. Гэтэл оруулж ирж байгаа импортоор орж ирж байгаа автомашины 57% нь 10-аас дээш жилийн насжилттай байдаг. 27% нь 7-оос дээш жил. Өөрөөр хэлбэл 7-оос дээш жилийн насжилттай бас л одоо 90% рүү төгссөн байна гэсэн үг. Тэгэхээр хуучин буюу хэд хуучин автомашин оруулж ирж байна. Яагаад ингэж яриад байдаг вэ гэхээр ер нь машин 0-оос 5 жилийн хооронд бол стандарт ер нь байдаг. Тэгээд 5 дахь жилээс одоо нөгөө автомашиныг ингээд бүх эд анги нь ер нь хуучирсан тодорхой хэмжээний засвар үйлчлэгэнд орох шаардлагатай болчдөг. Тэр бол дэлхийн стандарт. Тэгээд 5-аас дээш 7-8 дахь жилээсээ автомашин бол ер нь бүх хөдөлгөөр одоо явах ангил ер нь тэгэл эхнээсээ эвдэрч гэмтээд ер нь бүр солих шаардлагатай болоод эхэлдэг байхгүй. Тийм учраас дэлхийн энэ автомашин үйлдвэрлэгч нарын ялангуяа тийм орнууд бол төрөөс нь тийм бодлого барьждаг. 5 буюу 7-оос дээш жилийн насжилттай автомашины ашиглалтын зардал татваруудын тухай улсууд бол аюу өндөрөөр тогтоодог. Тийм учраас иргэдэн ерөөсөө л 5-аас дээш жилийн насжилттай болонгод автомашинуудаа буцааж дилерүүдтэй өгөн шинэ автомашин авч. Тэгээ энэ зохицуулт манайд яаж хийгддэг? Ягаад хүмүүс одоо заавал ийм өгшин машин заавал ингэж авах хэрэгтэй? Тэгэхээр нөгөө саяны яриад байгаа тэнд ингээд одоо жишээ нь Япон ч юм уу Америкт 5-аас 8 жил болсон машинаа дилерт өгөөд шинэ машин авчиж штэ. Тэгэнгუთ тэр хуучин машинуудаа тэд нар чинь гадагшаагаал гаргана штэ тий. Тэгэхээр тэр нь маш их яндардаг. Тийм учраас манай нөгөө хууль одоо нэг цоорхоо гэж ярих юм уу? Яг тэнд 7-8 жил болоо хуучирсан машин наашаа орж ирэхэд яг татвар багтаа манайх руу орж ирэх нөхцөл нь бүрдчихэж байгаа байхгүй. Тийм учраас нөгөө хямдхан тэндээс импортлоод оруулж ирээд Монголд зарах ашигтай боломжтой ашигтай. Тийм нөхцөл байдал үүсчихэж байгаа байхгүй. Тэгэхээр хөдөлгөөн энэ баруун зүүн гарын дүрмээс хамаарат осол тэр та замын дохио тэмдэг. Замын тэр тусгалын гэрэл хүртэл өөр биш тийм холын харааны тусгал нь ийм байна тий. Тэгэхээр энэтэй холбогдуулаад энэ осол одоо жилд чинь одоо нэг 600 орчим хүн ослоос нас барах юм. Хүүхэд байна тэр дотор нь. 40 хүүхэд. Тий 40 хүүхэд байх юм.
одоо өдөртөл нэг 2 3 хүн алдаад байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ ч одоо дайн болж байгаа юм шиг автобус гарч байна шүү дээ. Тэгэхээр энэ ослын хэмжээнд бусад орнтой харьцуулахад ямар байдгийг чи манай хойд урд хөршид ямар байдгийг энэ тухай та мэдээлэл өгч чадах уу? Яг хоо ийм байлээ. Яг нас баралтын тоог яхаар нөгөө хүн амынхаа процентоор ингээ аваад үзэхээр зүгээр дундажтай орчдөг юм шиг байна лээ. Нэг тийм тоо харж ирсэн. Гэхдээ манайх шиг нөгөө хүн ам цөөтэй улсад бол тэр чи яг шууд нас барцсан л тоо шүү дээ. Гэтэл гэмтлийн имлэгд ирээд тий 7 хоногийн дараа сарын дараа бэртээд гэмтээд нас барцсан тоог бол аваарт орсон хүний тоо 60,000 шүү дээ. Тэрнээс 600 нас барцсан гэж шууд замын цагдаа гэмтэлд бүртгэж байгаа. Үлдсэн нөгөө 9,400 бол тэнд орохгүй байгаа гэтэл бэртэж гэмтээд хагас жилийн дараа сарын дараа хэдэн хүн нас барж байгааг ерөөсөө. Эсвэл бүх насаараа хөдөлмөрлөх чадваргүй болчдөг тийм ээ. Тэгэхээр энэний нийгмийн тэр яг тэр тоо баримтыг гаргахгүй байгаа юм. Зөвхөн нас барсан хүнээр нь яриад. Суугаа болчихж जैन, хөдөлмөрийн чадваргүй болж जैन тийм ээ. Тэгэхээр энэ автоослыг ингээд задлаад үзэхээр энийг яг статистикаараа нарийн сайн задлж ярихгүй байгаа юм л да. Энэ бол одоо ингээд нөгөө хөдөлгөөний нөгөө талд нь буруу талынх нь хөдөлгөөн дээр зүүн гарынхан хөдөлгөөнийг дагаад яваад байгаагаасаа болоод гэдэг тэр хэсгийг яа тогтоож болох вэ? Тэрэн дээр хараа нэг ийм сонирхолтой юм байна. Нийт гарч байгаа ослын мэдээж 70-80% нь Улаанбаатарт гард юм байна л да. Яагаад тэгэхээр нийт Монголд ашиглаж байгаа автомашины 65 орчим 70 орчим хувь нь Улаанбаатарт байгаа учраас мэдээж тэгнэ шүү дээ. Гэхдээ нэг сонирхолтой тоон аюултай тоон нийт автомашины ослоос болж бэртэж гэмтэж байгаа нас барж байгаа хүнийхэн тоо 80% нь орон нутгийн зам дээр болдог байхгүй. Тоон цөөх юм шиг мөртлөө нийт ослоос бэртэж гэмтэж нас барсан хүний 80% нь орон нутгийн зам дээр. Тэгэхээр энэ нь юунаас болдгоо гэхээр нөгөө буруу талтай өрөөлтэй машинтай дандаа гүйц төрүүлдэг тий. Гүйц төрүүлэхийн тулд эсрэгтэл рүү гараад ирдэг. Тэгэл амжихгүй тэгэл дандаа аваар бас. Ялангуяа шүн 2 нөгөө буруу зүүн талдаа баруун талдаа хүрдтэй 2 машин яг тэгж оролдоод ингээ бие биенийг гүйц төрүүлэх гэхдээ нөгөө гэрэл нь тусгал нь ийм биш жоох ийм хуйлаа ийм байгаа учраас бие биенийг харилцсан харахгүй харанхуй болгож гэл баадуулаад ингээд шүн энэ бас гарчаад байна шүү дээ. Тийм учраас буруу энэ талын өрүүлэлт эндээ сууж байгаа хүмүүс шүн явахдаа онцгой анхаарахгүй бол харилцсан бие биенийхээ нүдийг ингэж гэл баадуулж харагдахгүй болгодог. Бүр энэ онцгой аюул байна гэдэг энийг тусны ялгаж чивэл Англи, Франц хоёр бие биендээ заавал стикер наажиж явуулдаг байгаа байхгүй юу? Стикер наагаагүй торгодог. Яг л нөгөө гэлбдэг хотынх нь гэрэл нь нөгөө тийшээ харуулаа хийцэн байдаг учраас. Тэгэхээр за энэ нэгдүгээр асуудал байна. Тэгээ саяны ярьсан тоо баримтуудыг бас бодмоор байгаа юм. Тэгэхээр дараагийн асуудал нь шүү дээ. Одоо та бид хөдөлгөөнтэй холбоотой ярьж байна. Дүрм журмын зохицуулалт нь хүртэл бас жижиг юм ярихгүйгээр тийм. Дараагийн асуудал нь шүү дээ. Энэ өндөр настай машинууд оруулж ирээд ялангуяа энэ hybrid машин гэж ярьж шүү дээ. Батарейгаар явдаг машинууд. Тэгээд энэ машинуудын батарей нь ер нь батарей өөрөө хэдэн жил ажилладаг техникийн хувьд. Тэгээд хизээ солих хэрэгтэй болдог. Бид ч зүгээр юмны батарейг солидог шүү дээ. Дуусчихж байгаа юм чи. Тий. Одоо ер нь ийм л юм байна. Нөгөө ер нь бол Монголд нөгөө агаарын бохирдол гэдэг юм бид нар бол биеэр амсаж шүү дээ, тий. Сүүлийн 20 жил ярьлаа, харж гин, мэдэрч гин. Тэгээд ер нь 3 гол ерөөсөө бохирдуулагч үндэс байдаг гинэ. Агаар хөрсний бохирдолд. Нэгдүгээрт нүүрс. Хоёр дахь нь автомашины утаа. Тэгээ гурав дахь нь одоо нөгөө жорлон гурвал байдаг юм байна л да. За нүүрсийг 20 жил ярьж байгаад ямар ч гэсэн сая л одоо зөрөгтэй шийдвэр гаргаад ер нь нүүрсний асуудлыг бол ер нь бараг шийдчихлээ шүү дээ агаарын бохирдлыг тий. Шийдэх зам руу орчлоо. Хоёр дахь том одоо бохирдуулагч нэг их үүсвэр нь автомашин байгаа. Хэдийгээр автомашинаас гарч байгаа утаа агаарын бохирдлын 20% эзэлдэг гэдэг боловч автомашины яндагаас гарч байгаа тэр утаанд агуулгадж байгаа
маш олон төрлийн химийн бодисон дандаа хортой. Одоо бидний хамгийн энгийнээр хахад нэг хар тоглог маш их агуулж идэг. Тэгээд тэр нь өөрөө ерөөсөө нэг 3-4 метрийн өндөрлөг дотор яг ингээд агуулгдсан байдаг. Тэрэнд нь хүүхэд том бүгд бид нар өртөөд амьсгалаа явчихдаг. Тэгэхээр харагддаггүй. Тэгээд яг нэг хүнээс 2 дахин өндөр орон зай чинь тэр чигээр ингээд битүү тэрүүгээр дүүрсэн ба шүү. Ялангуяа хотын замууд нэг ийм дөрвөлжин одоо юм хар түнэлээр явж ийн гэж ойлгох боломжтой байна тий. Тэгэхээр ч одоо тэр бол харагдахгүй маш том аюул байна. Тэгээд энэ хамгийн аюултай нүүрс бол өвөл энэ утаа бол жилийн 4 улирал ингээд бидний дунд байждаг. Тэгэхээр энийг бол одоо ерөөсөө ярихгүй болохгүй болчихсон. Хоёр дахь асуудал нь хөрсний бохирдол байгаад. За хуучин машинаас маш их тос одоо ингээд бүх зогсоол дээр гараад харахад машины ингээд тос гойчсон байдаг шүү дээ. Тэр чин ууршаад нэг 24 цаг болдог гэж байгаа. Тэгээд одоо орон сууцаар бодоход 2 давхрын хэмжээнд тэр бодис ингээд ууршиж байж байгаад 24 цагийн дараа алга болдог гэж байгаа. За дараагийн нэг айхтар бохирдуулагч үндсэн бол одоо энэ автомашины батарей. Одоо нийт ингээд сүүлийн 2-3 жилийн статистикаас харахад Монгол улсад жилдээ 70 мянган суудлын автомашин импортлогдож орж ирж байгаа. 70 мянган машин. Тэрний 45-аас 50 мянган бидний нөгөө ярьдаг хайбрид буюу хослол хөдөлгөөртэй автомашин орж ирж байгаа. Тэр нэг машин тус бүр нь 24 тийм батарейтай байдаг. Тэгээд нөгөө түрүүний ярьсан 7-оос дээш буюу 10-аас дээш жилийн насжилттай автомашины дийлэнх нь ерөөсөө яг энэ машинд орж ирж байгаа. Гэтэл бид нар ингээд 50% татвар оногдолцсон эко машин оруулж ирж ингээд идэг. Машины хувьд эко боловч хуучирсан машинууд учраас аккумулятор нь манай дандаа 10 жил болцсон машин орж ирж штэ. Тэгэл орж ирэл тэр аккумулятор чинь ер нь сайндаа 1-2 жил явал бүгд дуусч байгаа хэрэг. Тэгээ яах ёстой гэхээр тэр бүх машин аккумуляторуудыг шинээр солих ёстой. Тэр аккумуляторуудыг яах ёстой гэхээр устгах нь гэвэл эн чинь нөгөө нэг одоо цөмийн хаягдал гэдэг чинь л энэ шүү дээ хамгийн хортой радиоактивны шүү дээ. Тэгэхээр энэ тэр машин оруулж ирчээ батарейгаа солих гээд одоо би явъя л да. Тэгэхээр тийм шинэ батарейнууд бас байх нь дэлгүүрүүд. Яг хөө тий одоо нөгөө Toyota, Nissan албан ёсны нөгөө дилерүүд шинэ батарейг нь оруулж зарж байгаа байхгүй. Хуучныг бол 2 хөрш явуулдаг үү тий дээгүүрээ орон нутаг дээгүүрээ явуулдаг. Базелийн конвенц манайх Монгол улс 97 онд өөрөө нэгдсэн. Базелийн конвенц нь 92 онд гарсан. Гол санаа нь бол тухайн улс хөрш орнуудынхаа газар нутгаар аюултай буюу хортой бодис ачаа тээвэрлэх тухай гэж байт юм байна л да. Энэ конвенцэд 97 онд нэгдсэн. Тэгээ манай улс одоо Орос улс, Хятад улсын газар нутгаар тийм аюултай ачаа тээвэрлэхгүй гээд өргөхгүй. Хөршүүдийнхаа нутгаар өөрөө тээвэрлэхгүй, хөршүүдээрээ тээвэрлэх. Тэгэхээр одоо тэр нөгөө 10 жил болцсон хуучин тэр хог хаягдлыг манайх оруулаад ирж штэ. Тэгээд тэрийг яах вэ гэхээр одоо ерөөсөө ганц шийдэл байгаа байхгүй. Устгадаг үйлдвэр нэг буцаж нөгөө сэргээн дахин боловсруулдаг үйлдвэр байх хэрэгтэй. Тийм үйлдвэр байхгүй нэгдүгээр. Хоёрдугаар ер нь энэ олон тэр жил 70 мянган машин орж ирж байгаа. Тэр батарей хаашаа явж байгаа тухай мэдээлэлсэн хэсэг байхгүй. Одоо ингээ очиод ингээ харахаар бөгнөлөө тавьсан газар байхгүй. Энэ ямар учиртай? Харин нэг хэсэг бол 1-2 цуглуулсан шүү дээ. Тэгээд гаргаж чадахгүй, боловсруулж чадахгүй. Тэгээд энэ налахын тэнд нэг үйлдвэр байгууллаа гэд нэг яригдсан. Гэтэл тэр тийм үйлдвэр байгуулах чинь ойр орчим тэрс усныхаа ихэн дээр тавьсан байна гэж бөөн хэрүүл хил ам гарсан. Тэгээд тэрийг очиод үзсэн чинь ийм цементийн ийм сав хийгээд цементийн одоо ийм том адар шиг том цементийн сав хийгээд тэр рүү асгаж ирсэн. Гэтэл тэр нь цаашаага бас нөгөө хөрсөө нэвт гараад гарч байна гэсэн ийм мэдээлэл баах явсал да. Ганц үйлдвэр чинь. Тэгээд тэр үйлдвэрийг хаацсан. Тэгээд одоо энэ олон 70-80 мянган машины чинь хэдэн 100 мянган машины чинь батарей хаачаад байгаа вэ гэдгийг байгаль орчны яманч мэдэхгүй.
Тэр жолооч нь өөрөө ч мэдэхгүй байгаа болтой. Нэг газар аваачаа сонч төгнөөх нь өгчдөг. Одоо ингээ гэр оролт зүгээр айлын гадаа байж байгаа байхгүй. Хүүхдүүд нь дээр нь суугаад тоглож байна. Гэтэл тэр жоохон хүүхдүүд тоглож байна гэдэг чинь бид нар ирээдүйн хүүхдийн удмын сан Монгол шуудын удмын сан нөлөөлөх асуудал. Айлуудын үүдэнд хашааны үүдэнд гутал арчдаг юу болгоцсон юм байна. Тийм тавьсан байгаа шүү дээ. Тэгээд хүүхдүүдийн тоглож байна. Тэгэхээр энэ асуудлыг одоо л бид нэр ярихгүй бол нүүрс шиг ингээ оройтсны дараа ярина. Тэгэхээр энэ нэг ер нь дорнол ярьж шийдэх хэрэгтэй. За тэгэхээр та яаж энэ шийдвэрүүдийг ер нь харж байгаа юм? За энэ дээр бол ерөөсөө мэрэгчлэнүүд ч тэгж байгаа. Одоо энэ дээр бол ер нь нэх амар ингээд шинэ санаач хэрэггүй юм байл. Дэлхийн бүх оронд л тэгдэг. За нэгэн тээвэрлж чадахгүйгээс нь ерөөсөө дахин боловсруулдаг үйлдвэр яаж ийг л байгуулах хэрэгтэй. Одоо жилдээ 40-50 мянган машин орж ирж штэ. Одоо нийт тэрийг тэртэй холбоотой үйлдвэр заавал байгуулна гэдэг нь. За гэтэл одоо энэ улсын тэр одоо алсын хараанд ч гэсэн тэр дотор тийм үйлдвэр батарейны үйлдвэр байгуулна гэсэн юм байхгүй харагдахгүй л байх шиг байна. Гэхдээ яг хуу холбогдох яамдууд бол энийг яриад л байгаа л та. Тий. Тэгээ энийг нөө ажил хэрэгэл бол. Тэгэхээр энийг ажил хэрэглэн болно гэдэг чинь хахад улсын үйлдвэр байгуулах биш. Энийг байгуулсан компани оруулж ирсэн тэр төхөөрөмжөд нь татвар матварын засгаад ийм маягаар бодлогоор дэмжих хэрэгтэй юм байна. Тэгээд дүрм журам гаргах хэрэгтэй. Заавал ингэн тийм газар авчих хэрэгтэй. А хоёр дахь асуудал нь бас нэг боломжтой асуудал нь яадаг вэ гэхээр манайх цаанаас одоо импортлж оруулж ирж байгаа шүү дээ хуучин машин. Тэгэхэд шаардлага тавиад наашаа гаргахын өмнө батарейг нь солих хэрэгтэй. Энэ бол хамгийн энгийн асуудал байна. Тэнд нь угаасаа боловсруулдаг үйлдвэрүүд нь байгаа. Ер нь бол эн чинь манайх өөрснөө машинаа оруулж ирж байгаа шаардлага. Одоо тэр юуны өмнө нөгөө машин тэрийг орон оруулахгүй гэж ярихаас өмнө машин харалтай хууль гаргаад хуучин машин орж иж болно. Гэхдээ батарейн шинэ байх хэрэгтэй гэдэг ийм хууль нэгдүгээр өөрчлөмөр юм байна те маш хурдан. Энийг холбогдох хүмүүс бол тэр машин өөрөө ямар ч аюулгүй шүү дээ. Тий. За аюулгүй гэдэг маань нөгөө хоёул хөрс агаарын бохирдол талаас. За зам тээврийн осол талаас яаж хийдмээр юм? Одоо чи зарим орон төдөн ботол оруулна тэрнээс цааш оруулахгүй тэргээл юм яриад ш. Тий одоо за хамгийн ойрын жишээ нь одоо хойд хөрш байна тий. Хойд хөрш чинь нэг 14-5 жилийн өмнө бас л манайхтай адилхан буруудалтай өрөлтөөл машин оруулж ирсэн шүү дээ. Тэрийг яаж хорсон гэхээр ерөөсөө төв том хотуудтай бол шууд оруулахыг хориглосон. Гэхдээ тэнд нь ашиглаж байгаа машиныг бол хориглоогүй явж болно. Гол нь нөгөө импортлж оруулах шинээр оруулахыг хориглолцсон. Гэхдээ тэр нь одоо 2 жил, 3, 4, 5 жилийн хугацаатайгаа заачиж байгаа байхгүй. Гэхдээ нөгөө талаас бага орлоготой мөртлөө гэсэн орлоготой тохируулсан хүн машинтай болох ёстой. Хүн болгон машин унах эрхтэй. Тэгэхээр энийг зохицуулахын тулд жишээлбэл энэ танайд одоо жишээлбэл албан ёсны дистрибьюторуудыг чинь оруулж ирж байгаа жижигхэн машинуудын татварыг маш бага болгоод тэгээд баг энэ машинтай тэр хуучин машинуудыг авснаас жоохон илүү үнэтэйгээр илүү ингэж хүн авах зорилготойгоор сольж өгөхгүй бол бага орлоготой хүн машин унах гэсэн аваа шүү дээ. Тэр нь сонголт өгөх. Тэр талаас нь юу бодож байна та? Тэгэхээр ийм л юм байлээ. Ер нь одоо бас л нөгөө дэлхийд ашигладаг жишээ амьдрал дээр байгаа. Тэгэхээр нөгөө хэд хуучин машиныг тодорхой хэмжээнд хязгаарлахын тулд татврыг нэмдэг юм байна. Тэгэхээр нөгөө тодорхой хэмжээнд тоонч цөөрнө, гэхдээ татврын орлого нь ороод ирнэ шүү дээ. Тэгэхээр тэр орлогыг юунд зарцуулах вэ гэхээр одоо шинэ зарим оруулж ирж байгаа цоошин автомашины татварыг жоохон буулгадаг. Шинэ хуучин автомашинаа өгөөд шинэ автомашин авч байгаа иргэдтэй тодорхой хэмжээний хөнгөлт өгөөд дэмжлэг өгдөг. За дээрээс нөгөө бодлогоор зээлийн хүүд нь нөлөөлж хүнд багасгаж өгдөг. Тэгжээж нөгөө иргэд бас дараагийн сонголт хийхэд нь боломж олгодог. Тий, та хоёр тэр нөгөө нийтийн тээврийг сайжруулах, хотыг бүсчлэх, тийм ээ, хотын зах руугаа том парк байгуулж,
тэндээс нь үнгүй юм уу үнтэй чамаа сайн үйлчлэгээ нийтийн юугаар гол зам руугаа оруулдаг юм бусад том хотуудын хийж байгаа арга гаргачийн тухай ярьсангүй л дээ тийм ээ. Зорилго маань ч өнөөдөр бол зөвхөн машинуудтай холбоотой байсан учраас за ямар ч гэсэн та хоёрын юу лээ нөгөө өрөөнд байгаа зааны тухай ярихгүй нэг ярьдаг да. Тэгээ бид трийг ярихгүй байгаа юмыг энэ өрөөнд байгаа том зааны тухай ярьлаа. Ярих хэрэгтэй байна. Тэгээд энийг ялангуяа та бүхэн ингээд энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийн хувьд маш ойлгомжтой зөв тайлбарлаж өгсөн талархаж байна. Тэгээд бодвол одоо энэ улс шийдвэр гаргадаг хүмүүс нь энэ тухай анхаарна биз. Тэгээд та бүхэнд баярлалаа. Танд баярлалаа. Танай холбоонд амжилт хүсье. За баярлалаа. За хүн төлөвлөгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монголын автомашины дистрибьюторуудын ассоциац гэж МАДА. Энэ байгууллагын гүйцэтгэх захирал ноён Баасан Баяр оролцлоо. Баярлалаа.